Мөн хувьд бол дэмжиж гээ. Тэг бас нэг зүйлийг одоо бүх гишүүдээс хэлмээр байна. Одоо энэ өвлийн бэлтгэл гээд өнөөдөр үер усны аюул бол үнэхээр гамшиг хэмжээнд хүрч магадгүйгээр их аюултай болж байна л да. Хаа сайгүй орон сууцны хороолж, гудамж талбай, гэр хороолол төр бол бүр айл өөхөд одоо маш хүнд байдалтай болж байна. Тэгэхээр энэ засгийн газар маш хурдан үйл ажиллагаагаа явуулаад ингээд бүтцээ бид нар өнөөдөр их хурл бас баталчихсан чухал байгаа учраас би бас гишүүдтэй гормын санал гаргаж саналаа одоо татчаад аль болохоор хурдан энэ бүтцийг өнөөдөртөө өгн батлаад явуул зүгээр юм. Анхны хилцүүлэг дээр бид зас залруулах чухал зүйлүүд бол хийчих бүрэн болцоо байгаа гэдгийг юуны өмнө хэлээ гэж бодож байна. Тэгж уриалж байна. Тэгэд өөрийн нэг санал байна. Энэ бидний энэ их хурл энэ засгийн газрын хамгийн гол санал бол энэ ажлын байр, ажлын байр, ажлын байр гэж хэлмээр байгаа. Ягаад гэвэл COVID-19-тэй холбоотойгоор эдийн засаг маш хөндөрч байна. Гадаадын хөрөнгө оруулалт ерөнхийдөө ингээд бараг зогсонгүй байдалтай байна. Тэгэхээр дотоод гадаадын хөрөнгө оруулалтын асуудал, энэ үйлдвэрлэл ягаад гэвэл гишүүд эдийн засгийн хөгжлийн яамтай байяа гэд бид өмнөх их хурлаар бид ажлын хэсэгт нь ороод бүр эдийн засгийн хөгжлийн төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн шинчилсэн найруулгыг хүртэл ингээд баталгаад гаргаад явж байгаа. Тэгэхээр соёлын яам мэдээж чухал. Эний хажуугаар эдийн засгийн хөгжлийн яам юм уу? Энэ өөрөө чухал байр суурь эзэлж орох хэрэгтэй байна. Эндээс хараад байхад хэрэгжлэх газрын хэрэгжлийн сайдын багцад бол маш том асуудал хүрээнүүд орж ирж байгаа нь харагдж байна л да. Өмнө гадаад харилцааны сайдын багцад гадаадын хөрөнгө оруулалтын асуудлыг хариуцсан 4 хүн хүнтэй гэтэл гадаадын хөрөнгө оруулалтын асуудал ямар чухал байгаа юм лээ. Энэ бүтцийг бол бид томруулж ач холбогдол өгөх ёстой гэж ярьж исэн. Тэгэхээр одоо миний энэ харж байгаагаар бол хэрэгжлэх газрын сайдын багцад хөрөнгө оруулалтын нэгдсэн бодлого, гадаадын хөрөнгө оруулалтын бодлого зохицуулалтын бүртгэл гээд ингээд хамаг юм л хэрэгжлэхийн багц руу л орсон харагдаад байна. Яаж ачаалаад ийлэх вэ? Референтүүд аваад явна гэж сая яриад байна. Энэ бол дэндүү нүсэр том харагдаж байна. Тэгэхээр энэ дээр эргэж харах хэрэгтэй болов гэсэн бодол санаатай байна. А хоёр дахь асуудал энэ агарын бохирлыг бууруулах асуудал дээр энэ сая бид үнэхээр реформ хийж 50% бууруулсан одоо 80% гэсэн зорилго тавьж байгаа хөдөө орон нутаг гэж ярьж байгаа. Эндээс хараад байхад бүх сайдын асуудал дээр агарын бохирлын эсрэг үйл ажиллагаа хариуцна гэд орцсон байна л да. А сая бол байгаль орчин аялжуулчлалын сайд орчны бохирлыг бууруулах үндэсний хороо гэж бий болгоод зөвхөн ерөнхий сайдын удирдлагын дор байгаль орчин аялжуулчлалын сайд нийслэлийн засаг дарга гэд цов ингээд цомтоо явсан төсөв нэг урсгалаар гарсан. Одоо эндээс харж байхад төсөв мөнгө ингээд тарамдаад явчих үедээ нөгөө өмнөх 25 жил төсвийн энэ агарын бохирлыг бууруулах нэрээр бүх яамтлал төсөв мөнгө хуваарилдаг. Тэгээд нэг хаа сайгүй мөнгө урсан юм болцсон байсан. Энэ юм давтагдахгүй байх тал дээр энэ агарын бохирлыг бууруулах орчны бохирлын ажлыг эсвэл ерөнхий сайдын багцсан дор юм уу эсвэл шадар сайд гээд нэг нэгдэхгүй бол энэ яам сайд болгоны дор л бичсэн байна л да. Агаар орчны бохирдол бууруулах асуудал хариуцах гээд энэ одоо жоохон эзэнгүүдэд явчих үедээ уул уурхайн сайдын багц төртөл орсон байна л да. Энэ мэтлэн харах анхаарах асуудлууд байна гэдгийг хэлээд тэгээ бас сая миний хэлж байгаа өнөөдөртөө энэ бүтцээ батлаад явчихын зү болов гэсэн байр сууриа дахиад илэрхийлье. Баярлалаа. За Амбатарх суулдан дээр. За энэ чим гүшний асуултан дээр үлээ. За эдийн засгийн хөгжлийн яам энэ хөрөнгө оруулалт гэдэг нь ер нь бол эдийн засгийн хөгжлийн яам энэ одоо улсын хэмжээний хөрөнгө оруулалтын асуудал яригдаад байгаа. Тэгээд тэр нь бол юутэйгээ уялдах вэ гэхээр за урт хугацааны одоо бодлогын баримт бичиг за тэрэн дээр тэрийг хэрэгжүүлэх асуудлын хүрээнд за улсын хэмжээний одоо урт хугацаанд хэрэгжих ийм одоо хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнүүд байна. За тэр нь бол хэрэгжилт нь жил жилийнхаа төсөв дээр тавигдаад ингээд төсвийн бодлоготойгоо уялдаад жил жилээр төсөв батлагддаг. За тэр төсөв дээр их усрын суугаад ингээд хэрэгжээд явах бүрэн болцоо бол байгаа юм аа. Тэгээ тийм учраас одоо биднээс энэ асуудлыг бол одоо байгаа энэ бүтцийнхээ хүрээнд сангийн амны хүрээнд за улсын төсөв жил жилээр баталж байгаа. За дээр нь дунд хугацааныхаа одоо төсөөллөө бариад ингээд хөгжлийн шин чанартаа төсөл хөтөлбөрөө үндэсний хөгжлийн газрын үр функцийн хүрээнд төлөвлөлтөө хийгээд ингээд явах хөрөн болцоотой гэж ингэж харж байгаа юм аа. За агарын бохирдлын асуудал бол энэ угаасаа өмнө ч үсэн одоо ч хэвээрэн тавьж байгаа. Энэ бол бүх одоо яамдын эрхлэх асуудлын хүрээнд тавигдаад ингээд явж байгаа. Нилийн одоо ач холбогдол өгөө тавигдаад ингээд бүх шатандаа тавигдаад явж байгаа ийм л асуудал байгаа. За энийг бол хууль зүйн өмнө байсан зохицуулалтын хэвээр хадгалаад
бүх одоо засгийн газрын гишүүний эрхлэх асуудлын хүрээнд байхаар ингэж оруулж ирсэн. Оюун чимэг гишүүний гормын санал. Одоо энэ асуулт суугаар өгсөн гишүүд нэрээ татуул болох. За, Даштандгийн Ганбат гишүүн асуулт асуув.